Дээд багш хийгээд итгэлт Манзуучир бурханд мөргөмөө. Алин түүний хоёр оюун хоёр түтгэрийн үүлнээс хаагдсан наран мэт нэн ариун машид тодорсон тул хэдий чинь юмс бүгдийг ямарчлан болгоосны учир өөрийн зүрхнээ ном барьж алин нугууд сансрын гяндад мунхгийн түнэр харанхуйн зовлонгоор нэрвэгдсэн. Амьтан бүхэнд ганц хүү мэт энэрлээр 60 эгшиг төгөлдөр зарлигийг луу мэт ихээр дуурсхан Нисванасын нойрноос сэрэж үүлийн төмөр гинжээс гэтлэн зохиож мунхагийн харанхуй гарилган зовлонгийн үр тариа төдий чинээг огтлогч элдийг барьсан сурвалжаас ариун бөгөөд 10 газрын эцэст хүрээд эрдэм бүхнийг төгсгөж ялгуусаны хөвгүүн хүчит лагшинд 112 чимгийг цацруулан миний мунхгийн харанхуй гарилгагч зөөлөн эгшигт дор сөгдөмөө. О мараба занади, о мараба занади, о мараба занади, о мараба занади. Нигүүлсэхүй төгс таны машид болгоосон гэрлээр миний оюуны мунхгийн харанхуй гарилгаад судар хийгээ шаштрын гол утгыг ухаарч мэдэх оюуны их самбааг хайрлан соёрхоо.